Киноны үйл явдал 1942 онд буюу Дэлхийн 2 дугаар дайны үеэр германчууд зөвлөлт холбоот улсад цөмрөн орсноос жилийн дараах үйл явдлаар эхэлнэ. Василий хэмээх улаан армийн цэрэг Сталинградын тулстан руу дайжлагдан галт тэргэнд явж буй энэ. Түүнийг баг байхад өвөө нь яаж буудахыг сургаж хэрхэн анд явж байснаа сананд орсон. Түүнтэй хамт галт тэргэнд бусад цэргүүд. Энгийн иргэд тэр дундаа Василигийн анзаарсан ч яриа өдөж зүрхлэхгүй байгаа Таня Чернова гэх эмэгтэй байлаа. Сталинградын тулстааны яг дундуур энгийн иргэдийг буулгаж цэргүүд цааш тулстахаар явна. Фронтын шугамд хүрэхийн тулд тэд заваар явхаас өөр аргагүй болохоор дайснууд үүнийг нь далимдуулан тэднийг харсан даруйдаа бөмбөгдөн агаараас дайралт хийдэг. Олон цэрэг өгөж зарим нь ус руу үсрэн цогтхыг оролдоход амиа хамгаасныхаа төлөө өөрийн талын офицеруудаа буудуулах болно. Тэднийг усан онгоцны зогсоол дээр ирэхэд цэргүүдийн зөвхөн тал хувьд нь сумгүй винтов буу ногдох ба үлдсэнд нь 5 сум өгч буутай хүмүүстэйгээ хамт явахыг тушаалаа. Тэд дайсныхаа эсрэг бараг л амиа хорлохоор давшцгааж германчууд тэднийг хоттой хонинд орсон чон мэдл хөнөөж байлаа. Сум авсан Василий өгсөн мэд дүр эсгэж бараг амьсгаач авахгүй байсаар амьд үлддэг. Буцаж сухтах гэж оролцсон цэргүүдийг өөрийн тал нь хулчгаар уруугч хэмээн буудах учраас тэд бараг үхэл тавилантай мэт. Удаач үгүй л энэ газар цогцсоор дүүрч амьд хүн харагдахгүй боллоо. Нам гүм дундуур тэр хаваар нэг машин дайран өнгөрөх гэж оролдоход танкны сум онож онхолдуулна. Осолдсон машинаас комиссар Данилов хэмээх хүн гарч ирдэг. Тэрээр хурдхан шиг усан ориглуурт орон нугдаж өгсөн мэд дүр үзүүлв. Германы хэсэг цэргүүд тэнд ирж амьд үлдсэн цэрэг байгаа эсхийг шалгаж цогцсууд руу галлаа. Фашистуудыг явсны дараа Данилов нэг цогцсноос винтовыг нь авсан боловч цөмгүй болохыг нь мэднэ. Данилов санаашрах зураа усан ориглуурт ганцаараа биш гэдгийг мэдлээ. Василий яг энд нугдаж таарчээ. Василий винтов өгөөч гэд өөртөө байсан 5 сумаараа цэнгэлээд Даниловт дэлбэрэлтийг хүлээж байгаад дэлбэрэлтэд давхцуулан буудахыг зөвлөлөө. Данилов буундаа тийм ч сайн биш учраас Василийд буудахыг санал болголоо. Тэнд цэргүүд нэмэгдэн ирсэн ч Василий тэднийг чадварлахаар буудан устгадаг. Тэд аврагдаж бааз руугаа буцна. Данилов Василигийн эр зоригийг магтсан тайлан гаргажээ. Хэсэг хугацааны дараа Никита Хрушев дарга Сталины хувьд маш чухал хотыг хамгаалахад хүч нэмэгдүүлэхээр Сталинградад ирэх болно. Тэднийг дахин ялагдаж байгааг сонсоод Хрушев ууртай байлаа. Тэрээр ёс суртахууныг дээшлүүлэх санааг дэвшүүлдэгч ихэнх командлагчид шал дэмий үр дүнгүй хуучин тактикуудыг санал болгоцгоож байв. Данилов өөр саналтай байлаа. Тэрээр шийтгэлийн оронд итгэл найдвар урам өгөх ёстой гэсэн санааг дэвшүүлв. Командлагчид цэргүүдийн их оромж сэдлийг төрүүлэхийн тулд сайн байлдагчийг баатраар өргөмжлөх ёстой. Түүнд энэ ажлыг төгс гүйцэтгэх баатар бий. Даниловын санааг Хрушев хүлээн зөвшөөрч ахлах тэслэгч цол хүртэв. Ингээд Василигийн дүр төрх сонинд хэвлэгдэж итгэл найдвар үлгэр жишээ болж байлаа. Тэрээр мөн мэрэгэн буучдын дивизэд дэвшжээ. Тэр цагаас хойш Василий Оросын армийн нүүр царай, үндэсний баатар суртал ухуулгын бэлэг тэмдэг болсон юм. Түүний ололт амжилтыг армийн сонины хэвлэл бүхэн улс даяар тохимол болгон нийтэлдэг. Нэгэн өдөр оттолтын үеэр Василий болон түүний багийнхантай Василигийн шүтэн бишрэгч Саша Филиппов гэх хүүтэй танилцдаг. Саша түүнийг игэл даруухан гэртээ урьж ээж нь болох хатагтай Филиппов их орныхоо төлөө хийсэн бүхэнд нь талархлаа илэрхийлэхээр оройн хоол бэлджээ. Тэднийг ирсний дараахан Даниловч бас ирж Василигийн шүтэн бишрэгчдээс улс орны өнцөг болон бүрээс ирсэн захидлыг авчирчээ. Итгэл найдвар суртал ухуулгын төлөвлөгөөгөө биелүүлэхийн тулд Данилов Василийд хандан бүгдд нь хариу бичгийг хүснэ. Гэхдээ Данилов Василийд юу бичгийг нь найруулж мөн зөв бичгийн дүрмийн тал дээр ч түүнд туслах болно. Тэдний ийм байх зур гаднаас өөр нэг хүн орж ирнэ. Энэ бол галт тэргэнд Василийтэй таарсан охин Таня байлаа. Тэрээр Сашагийн төрсөн их шиг нь л дотн ажээ. Таня энтхийн зэвсэгт хүчний жирийн л нэгэн цэрэг болсон байв. Тэр их сургуульд байхдаа герман хэлээр сайн ярьж сурчээ. Данилов түүнийг багтаа эсвүүлэхийг хүсч байлаа. Учир нь тэдэнд герман хэл мэддэг олон цэрэг хэрэгтэй байгаа ч Таня зэвсэгт хүчиндээ үлдэж тулсдахыг илүүд үзэж байв. Учир нь энд ирчүүдээр дутмаг учраас тэр Данилов Таняд Германы тагнуулын кодыг тайлбал улс их орондоо хэр их тусалж болохыг учирлан герман хэлтэй нэг хүний оронд хэдэн 10 цэрэгээр солилцоо хийн гэдгээ тайлбарлахад тэрээр бодлоо өөрчлөлөө. Энэ хооронд Германы арми Василий болон түүний мэрэгэн буучдын баг тэдэнд учруулсан хохирлоос болж зориг нь мохож байлаа. Тиймээс тэд зосын дэх Германы армийн мэрэгэн буучдын сургуулийн дарга нэрт буудагч хошууч Эрүн Кинид хандна. Түүнд Василийг алах үүрэг өгсөн юм. Кинигийн бодлого бол түүнийг мушгих бус харин Василийг өөртөөгөө тулуулах төлөвлөгөө бэлтжээ. Хэд хоногийн дараа их дэлгүүрт асуудал гарсан тул багийнхан нь Василийг нойрноос нь сэрээлээ. Василий цонх руу буудаж дайсны дуулга доош унсан тул байгаа устгалаа гэж үзэн цогцыг шалгахаар Людатай хамт явлаа. Харуулт үлдсэн Людагийн нөхөр тэднийг ямагцл буудуулах нь тэр. Тэд их дэлгүүр дотор шорч цонхны зүг сэмхэн гитэж очтол тэдний харсан зүйлэнд мэрэгэн буудагч мэд байрлуулсан манекен байв.
Энэ бол тэдэнд бэлдсэн өрхөн ойлгомжтой. Василий газраас тамхины ишийг олж хараад дайсан нь тэднийг ажиглаж байгааг ойлгох бололтой. Василий бид 50 байж зүхтах зөв төлөвлөгөө гаргах хүртлээр нуугдах хэрэгтэй гэж хэлсэн ч сөнөөгч онгоцнууд ирж тэдний байгаа ойр орчмыг бөмбөгдөж эхэллээ. Люда сандран зүхтаалаа. Кини түүнийг хэрхэн зүхтаалгах вэ дээ төгс боломжоо алдсангүй. Кинигийн дараагийн бай болохоосоо өмнө Василий тэндээс зүхтаж чаддаг. Кини отолтын байршлаасаа буцаж ирээд цаашаагаар гутлаа өнгөлүүлэхэд цаашаа жирийн гим зэмгүй аяг хоолны төлөө гутал тосолдог хүүгийн дүр эсгэж Василигийн байршлын мэдээллийг Кинид дамжуулж түнд дургу гэхэд хошуучхүүд итгэж хариуд нь өөрийнхөө байрлах газрын мэдээллийг хүүд хэлэх болно. Германчууд Киниг дайжилж байгааг улаан арми мэдээд түүний хуучны шав болох Куликовыг авчирч Василийд Кинигийн арга барилыг заалгуулж түүнийг устгахад нь туслуулахаар болжээ. Василий дайны талбартаа буцахаасаа өмнө өөрт нь зориулсан тусгай хүндэтгэлийн үйлчлэгт оролцох ёстой. Таня мэнчилгээ дэвшүүлсний дараа Хрушев түүнийг ухтан авч сэтгүүлчдийн асуултад хариулж 6 ахуулж Сталины хүргийн урд ирлээ. Хрушев хэлэхдээ тэрээр эх орноо үргэлж харж байгаа хэмээлээ. Уг зургийг хараад өвөө нь буудахыг зааж өгсөн тэр өдрийг Василий дахин санагалцлаа. Тэрээр анх удаа буудах үедээ чоныг алдаж буудан хэрийн боохоод морио идүүлсэн юм. Хэдэн өдрийн дараа Василий Куликов болон мэрэгэн буучдын багийн шинэ гишүүн Володя нар сүйдсэн барилга руу орж эндээс Киниг олж чадна гэлээ. Тэд аль болох сэрэмж болгоомжтойгоор гитэн явхдаа цогцсоор уурах бэлдсэн байхыг олж харна. Энэ нь тэд зөв замаараа явж байна л гэсэн үг. Тэд нэг барилгаас нөгөө рүү шилжингүйхдээ золтойл дайсны суманд оногдчихсонгүй. Оройн хоолны цаг болохоос өмнө дайсны хоёрч засварчинд нөгөө ертөнц рүү илгээлээ. Володя өөр барилгад халааж байгаа шүлээ авчирхаар явсан боловч замдаа дайснуудад баригдах нь тэр. Кини болон түүний багийнхан Володягаас Василигийн хаан байрлаж байгааг нь хэлүүлэхийг оролдсон боловч Володя юу ч хэлсэнгүй. Тэд түүнд өөрсдийнхөө хувцсыг өмсүүлж ээлжид засварчин мэт мөлхүүлэн явуулав. Куликов Володяг таньсангүй шууд л алж орхиход Кини тэдний байршлыг мэдэж авлаа. Куликовч цонхон дээр дуулга цохуулгаж тэдний байршлыг илчлэх гэж оролдох болно. Кини өрхөнд орсонгүй. Тиймээс тэд байршлаа солихоор шийдэж барилгын нурсан онгорхой хэсгээр үсрэх үед Кини боломжоо ашиглан Куликовыг буудаж Василий эсэн мэнд үлдэнэ. Василий Кини хоёрын энэ хөөцөлтөн хитрхи удаан үргэлжилж байгаад Хрушев төвчээргүй загнаж хариуцлага нь Даниловын нуруунд дээр буух болно. Тэдний уулзалтын дараа Данилов Танятай уулзахаар түнд бэлэгтээ ирж найрах гэж оролдсон боловч тэрээр дайны талбарт томилогдохыг хүсч түүнийг гонсойлголоо. Хэсэг хугацааны дараа Василий төв байрандаа буцаж ирэхэд түүний сэтгэл санаа шалаар нэг л байлаа. Тэр хизээч өнөөдрөө шиг ийм хүн цохилтыг амсаж байгаагүй юм. Кини өөрөөс нь хитрхи сайн байгаа болохоор ялж чадахгүй гэж бодож байлаа. Данилов Василийд дайсны талаар шинэ мэдээлэл олж мэдээлэх болохоор дараагийн удаад түүнээс нэг бүх хил олон алхам урагшлах болно. Тиймээс үнд санаа зовох зүйл байхгүй гэж амлав. Гэвч Василий итгэл алдарчээ хариуд нь ерөөл хүслээ. Тэрээр Василийг Танятай ярилцаж түүнийг ятгах шилжихгүй байхыг гуйж өгөөж хэмээн хүснэ. Василий Таняг ятгах гэж оролдоход түнд яагаад шилжих хүсэлтэй байгаагаа тайлбарлав. Учир нь эцгийнх нь германчуудад цаазлагдсан хоригдлуудын дунд байсныг мэдээд энд ирж тулалдах болсноо хэлв. Өшөөгөө авах гэсэн учрыг нь ойлгосон Василий түнд Куликовын бинтовыг өглөө. Цаашаатай мэдээлэлээ солилцсны дараа Кини Василий хоёр дотроо хэн л нэгнийгээ гайхшруулна гэж бодон яг нэг орхигдсан барилга дээр ирцгээдэг. Кини өндөрлөг тавцан дээр хүлээж байх хооронд Василий болон түүний мэрэгэн буудагч хамтрагч хоолоогоор дамжин чугмын ард нуугдах ба дуу чимээ гаргаснасаа болж Кинид байрлалаа мэдэгдчихдэг. Тэд байршлаа солих гэхийн завдалгүй Кини тэднийг буудаж Василий буугаа алдаж хамтрагч нь шархатлаа. Василий энэ байдалд юу ч хийж чадахгүй тул хамтрагчаа штаб руугаа буцааж мэрэгэн буудагч хоолой руу буцаж ороход Василий винтоваа авахаар утгандаа уяа уйж буу руугаа шидэрчирч авахыг оролдоно. Эцэст нь нэг юм арай хийм бууга гогцоолдоход Кини уяаг хэлбархан буудаж таслана. Германы хэсэг онгоцууд бөмбөг хайж нисэх үед шилэн дээврийг хаг цохиж хилтерхийнүүд нь Василигийн өмнө унахад Кини Василигийн царайг яг олоод харчих нь тэр. Төв байранд Данилов Таняг тулалдахгүй байхыг ятган хичээж түүний ур чадвар оюуны талбарт илүү үн цэнтэй гэж маргаж байв. Тэдний маргааныг буцаж ирсэн мэрэгэн бууж тасалдуулж юу болсныг тэдэнд хэлв. Таня туслахаар явж хоолоогоор дамжин Василий дээр эргэлзээгүйгээр очих гэсэн ч түүнийг хармагцаа Василий түүнд байгаа газраа үлдэж төлөвлөгөөг нь дахахыг хэлв. Кини түүнийг шилэнд харж байсан шиг Василий ч мөн адил түүнийг шилний хилтерхинд харж байгаа бөгөөд үүний ачаар тэрээр түүний байршлыг мэдэж байгаа. Тэрээр Танягаас шил аваад түүний байршил руу гэрэл тусах гэж зөвлөлөө. Кинигийн нүдч гэлбснаар Василий винтоваа аюулгүйгээр эргүүлэн авч түүнийг буудна. Тэр Киниг алж чадаагүй ч гарыг нь шархтуулж чаддаг.
Ингээд Василий Таня хоёр штаб руугаа буцаж ирээд бусад цэргүүдтэйгээ хамт амьд байгаагаа тэмдэглэнэ. Дараа нь тэд хамтдаа хэвтэж нийтийн унтлагын газар цэргүүдийн дунд чимээгүйхэн бисээ инхрийлнэ. Маргааш өглөө нь Василий Даниловд өөрийнх нь тухай бичгээ болохыг хүсв. Энэ ачааг мөрөн дээрээ өөрч чадахгүй жирийн цэрэг шиг тулалдах хүсэлтэй байгаагаа хэлэхэд Данилов үүнийг нь хүлээн зөвшөөрсөнгүй. Василий дээр Сашаг дагуулan ирсэн байх бөгөөд Саша түнд Кинигээс мэдээлэл авах болгондоо ямар их баярлаж бахархадгийг нь харуулв. Хүү түүн рүү маш их итгэл найдвар дүүрэн нүдээр харж байхад Василий үгүй гэж хэлж чадсангүй. Саша түнд Кинигийн байрлах газрын байршлыг тодорхой хэлж өгөв. Тэнд нь цогцсоор дүүрэн байх ба Василий тэдний дунд нуугдаж Киниг гарч ирэхийг хүлээн. Василий тэнд маш их удаан олон цагаар хүлээснийхээ эцэст өөрийн мэдлгүй унтаж орхино. Кини Василийг отож байсан газраасаа олж хараад буудах гэж байтал гинэт тэдний дундуур Германы нэгэн цэрэг гарч ирэн. Василийг цогцос гэж андууран бүх эд зүйлийг нь тонон хулгайлж байхад нь Германы арим цэргийг баривчлаа. Василигийн үнэмлэхийг хулгайлсан болохыг олж мэдсэн нь Василийг үхсэн гэж бодоход хүрэгдэг. Кини үүнийг хүлээн зөвшөөрөхгүй байгаа ч түүнийг үүргээс нь чөлөөлнө. Василий амьд байгааг мэдэж байгаа болохоор халагдахаас татгалзсан Кини Сашатай дахин ярилцаж юу болоод байгааг сэжиглэж дараагийн байршил нь Оросын төв оффист байх болно гэж хэлв. Хрушев германчууд Василигийн үхлийн тухай мэдээнд хөөрцөглөж байгааг мэдээд Даниловд уурлаж тэр үүнд итгэхгүй байлаа. Хрушев үнэн эсэх нь хамаагүй гээд Даниловд бичих ид шидэ гаргаж бүх зүйл хэвэн байна гэж олон нийтэд зарлахыг хүсдэг. Ингээд Данилов Таня түүнийг гэрлүүгээ явсан байж магадгүй гэж ярилцаж байтал чанга яригчаар Василигийн үхлийн талаар зарлахад тэд зог туслаа. Данилов Василигийн талаар баатарлагаар амь ирсцэн тухай мэдээлэл бичихэд бэлэн байсан ч энэ мөчид Василий биеэрээ буцаад ирэв. Василий нойрмог өлснөөсөө болж боломжоо алдсан. Кини түүнийг алах гэж байсан болохоор хэсэг хугацаанд нуугдах ёстой байсан гэдгээ тайлбарлав. Тиймээс Данилов түүнийг ойлгон албаа үргэлжлүүлэхийг зөвшөөрөв. Василий Танягийн талаар асуухад Саша түнд Кини амьд байгааг хэлсэн болохоор Киниг хайж олоод өшөөгөө авахар станц руу явсан гэв. Данилов Василий хоёр түүнийг болиулахаар станц руу яаравчлав. Түүнийг олоход Василий Таня хоёр өмсөлцөж Даниловыг маш ихээр шархлуулна. Тэрээр төв байрандаа буцаж ирээд Василигийн баатарлаг Гавьяны тухай сурвалжлага бичгийн оронд Василийг уруугч хэмээн хүмүүрт зарлаа. Кини Сашаг станц дээр харсан гэдгийг тэр мэдсэнгүй. Одоо тэр Сашатай мэдээлэлээ хуваалцаж байгаа гэдэгт итгэлтэй байгаа тул Василигийн анхаарлыг татахын тулд Сашаг барьж аваад шонд дүүжилчихв. Таня цогцыг хараад хорсолдоо шатахад Василий түүнийг болиулж энэ л Кинигийн хүссэн зүйл гэж хэлээд Василий Кинигийн араас явах болно. Таня Даниловоос тусламж хүсэж Сашагийн ээжийг аюулгүй газарт хүргэх талаар төлөвлөв. Тэд хамтдаа хатагтай Филипповыг Даниловын тусгай тасалбараар тус бүсээс гарахад нь туслахаар зочлоо. Хатагтай Филиппов Сашагүйгээр явахыг хүсэхгүй байлаа. Түүнийг шаналлд унахгүй тулд Сашаг үхсэн гэж хэлхийн оронд түүнийг германчуудтай нэгдэж урвсан гэж хэлдэг. Хатагтай Филиппов хүүгээ германчууд аюулгүй байлгаж сайн сайхан л байвал тэдэнтэй хамт явсныг нь буруутгасангүй. Тэднийг завь руу явах замд ойролцоонд бөмбөг дэлбэрч Таня уртах болно. Данилов түүнийг нас барчлаа гэж бодоод яваад өгсөн ч хатагтай Филиппов аврахаар зүтгэсээр байв. Тэрээр тусгай тасалбар ашиглан Таняг өөрийн охин гэж хэлснээр эмчийг ятгаж Таняг өөртөөгөө хамт завинд суулгаж чадав. Василий Кини хоёр бие биенийхээ хаана байгааг мэдэхгүй утсаар байв. Гинэт Василий дээр Данилов хурч ирээд Таня нас барсан гэдэгт бүрэн итгэжээ. Тиймээс түүнд амьдрах сонирхол алга гэв хүн төрөлхтнийг аврахаас илүү үн цэнтэй зүйл байхгүй гэж бодож байгаагаа хэллээ. Василигийн тухай зарласан худал хуурмгийнхаа төлөөсийг төлөхийн тулд тэрээр өөрийгөө золиослоо. Кини түүнийг буудахад түүний байршил илэрхий болох нь тэр. Василий тэр даруйда хариу буудсангүй. Кини Василийг алчглаа гэж бодоод цогцыг нь шалгахаар гарч ирэв. Василий түүний явах замд нь хүлээж байгаа бөгөөд Кини рүү буугаа онлоход тэрээр малгайгаа тайлж хувь заяатаагаа эвлэрлээ. Түүнийг алсныхаа дараа Василий Кинигийн бууг авч Даниловын цогцсны дэргэд үлдээлээ. 2 сарын дараа германчууд бууж өгсөн байлаа. Василий Танягаас амьд хээрийн эмнэлэгт имжлүүлж байгаа гэсэн захидал хүлээн авсан юм. Хот ч аюулгүй болсон болохоор Василий захидал дээр хаягаар ирж хосууд баяртайгаар иргэн уулзлаа. Бичлэгийг маань энэ хүртэл үзсэнд баярлалаа. Лайк, subscribe дарж сэтгэгдэл үлдээгээрэй.